Монголын залуучуудын холбоо ангид бай гэдэг энэ хөдөлгөөнийг санаачлаад эхлүүлсэн. Тэгээд энэ хөдөлгөөнийг ер нь яг ямар судалгаа тооцсон үндэслэлээр энэ хөдөлгөөнийг хийж байгаа юм бэ? Монголын залуучуудын холбоо маань өөрөө нийт залуучуудынхаа эрх хөшөөгийг хамгаалахын төлөө залуучуудгаа өөрсдийнх нь оролцоотойгоор өөрсдийг нь хөгжүүлэх, хамгаалах гэсэн юм олон талт үйл ажиллагааг явуулдаг төрөмс байгууллага байгаа. Тэр чухгаараа бид бүхэн сая эхний 14 хоногийн хугацааны дараа дахин 14 хоног сунгалаачтай 4 сарын 25-наас 5 сарын 8-ны өглөөний 06 цаг хүртэл яг үүнтэй холбоотойгоор бид бүхэн залуучуудаа аливаа сөрөг зүйл дээрээс нь мөн одоо энэ COVID-19-оос ангид байх ангид байхын тулд бид нар яг яах ёстой юм бэ гэд ингээд олон зүйлүүдийг олон талаас нь бодож үзсэн. Тэгээ үүнийхээ хүрээнд за ангид бай гэдэг айныг залуучуудын дунд эхлүүлэх зүйтэй юм байна гэж энэ хөл хорионы үе дээр бас энэ зайлшгүй байх ёстой гэж үтсэн. За ангид бай гэдэг энэ хөдөлгөөний дотроо бол олон зүйлээс ангид байх, тэр дэндээ залуус одоо энэ манлайлыг үзүүлэх ёстой гэдэг санаа байгаад байгаа. А гэхдээ нийгмийн зүгээс Монголын залуучуудын холбоо яагаад одоо эрх баригч намдч гэдэг юм уу, устрын зорилгоор ийм зүйлд үйлчлээд байна вэ гэдэг ийм хардлагуудыг шүүмжлэх хилээд байгаа юм л та. Ангид бай айны маань санаа юу вэ гэхээр зэрэг мэдээж хэрэг COVID-19-оос бид бүхэн ангид байх хэрэгтэй байна. Ангид байхын тулд бид бүхэн одоо хөл хорой улсаас засгийн газраас тогтоогоод бид бүхэн гэртээ байх шаардлагатай байна. Гэртээ байх шаардлагатай нөгөө 10% ажиллах ийм нөхцөл байдал шилжсэн. За яг үүнтэй холбоотойгоор ингээд гэртээ байна тийм үү сэргийлэхин тулд. За гэртээ байхаар бид бүхэн одоо нөгөө гэр бүлийн сөрөг харилцаа хит сошиал орчинд хит их цагийг өнгөрөөх яг энэ дээр сошиал орчиндх нөгөө мэдээллийг шүүлтүргүү их суулжгүйгээр альва мэдээллүүдэд бас шуурч хандах те сошиал орчинд одоо цензуургүйгээр ингэж буруу нөлөөлөл рүү буруу урсгал руу ингэж орсноороо бас залуучууд маань илүү янз бүрийн эрсдэлд өртөх үүнээсээ болоо стресстэх сэтгэл санааны сөрөг гэдэг юм олон асуудлууд гарч ирж байгаа юм. Яг ер нь бол ингээл COVID-19-оос хэрхэн ангид байх вэ гэдгээс ингээд хойш хойшоо ингэж гарч ирсэн ийм зүйл байгаа. 2008 оны 7 сарын 1 нүгэл ажиллагаа бол бидний хувьд бол маш хар тал бүлдээсэн шүү дээ. Тэр цама 5 Монгол залуу амнасаа алдаж 200 орчим залуу шүүхийн шийдвэрээр одоо нөгөө 20 ял 800 орчим залуучууд мөн бас баримтлагдаж шийтгэл давхарцсан дагаараа 3000 орчим залуучууд хохирсон гэ тэ. Тэгэхээр энд яг хэн хохирсан юм бэ гэхээр залуучууд маань л хохирсан. Тэгэхээр бид нар аливаа зүйл дээр нэлээ ухамсартай хандъя, болж бүтгүй бохир зүйлүүдээс ангид бай, татгал зас суръя, өөрийн гэсэн үнцэнтэй бай, хайртай хүмүүсээ хайрлахын тулд бид нар яах ёстой юм тэ. Тэгэхээр залуучууд эхлээд өөрөөсөө эхлэх ёстой юм байна. Өөрснөө бид нар сөрөг харилцаанаас харц уршлуудаас тий арх тамхины хэрэглээ сошиалын хэрэглээ сошиалын орчиндх сошиалын хэрэглээ дотроо сошиал орчиндх одоо нөгөө болж бүтэхгүй зүйлүүдээсээ л гээд байгаа юм л да. Нэгэнт л бид нар COVID-19-оос сэргийлэхээс өөр аргагүй дэлхийн даяар бид нар дэлхийн өөрөө одоо ингэж бүр сөхөрч бууж өгөх хэмжээнд ийм амар нөхцөл байдал үүссэн байгаа учраас залуучууд бид нар ухамсартай байя. Тэгээд гэртээ байх энэ хөл хорионыхоо үед стресстэх сөрөг харилцаа биш, эсэргээрээ хайртай хүмүүстэй хайраа түгээгээд хайртай хүмүүстэй хүүхэдтэй гэр бүлийнхэнтэй хайраа бэлгэлээд энэ хитгэе өдөр хэдүүлээ ингээд муу бүхнээс ангид байгаа даван туулчих яа гэсэн санаанаас бол энэ ангид бай гэдэг айнаа эхлүүлсэн. Тэгээд харамсалтай нь бас манайхан сошиал орчинд бас хитрхи их улс төржүүлж Ардын нам, Монгол Ардын намын захиалгал гэхийн зарим нэг хэсэг нь Арчлан намын захиалга гээл явахын яг үндэ бол одоо нам улс төрт бол ер нь хамаагүй. Ер нь ч манай Монголын залуучуудын холбоо маань өөрөө нийгэмд үйлчлдэг төрөмс байгууллага, альва нам шашин улс төрийн дэрэгдэх байгууллага байгууллага бол октоосоо биш шүү дээ. Магадгүй одоо залуучуудыг жагсааш нэгдэж нэгдэх гэж байхад нь тэ үнийг нь болиулах ч юм уу ийм байдлаар энэ ангид бай гэдэг хөдөлгөөнийг одоо эрх баригчид үйлчилж ингэж хийлээ гэдэг юм уу? Иймэрхүү хардлага энээс эхэлж гарсан байж магадгүй. Өдөрт одоо 4.5-аас буухгүй халдвар тархаж ирсэн. Дахин хөл хорой одоо магадгүй 7 хоног юм уу, 5 хоног юм уу, тий? 10 хоногчоо бид нар ингэж сонгосон тохиолдолд бид нар ер нь бол залуучуудтай хандаад ямар одоо яг энэ чиглэлийн үйл ажиллагааг айныг эхлүүлнэ гэдэг ингэж тооцоолоод судлаад үндслэлийн бас гаргаад ингэ явж ирсэн. Яг одоо нөгөө айныг зарлахын өмнөх өдөр тий? Тиймэрхүү бас сошиал тим мэдээлүүд явсан өнөө хөдлөгийг бол бид нар мэдхгүй. Нэг л зүйлийг хэлэхэд бол жоохон гэгээлэг нийгэмдээ ингээд нэг соён гэгээр л өгөх гэж байгаа ийм зүйлүүдээ бас битгий улс дуржуул, битгий харлуулж, битгий ингээд сошиалын сөрөг
зүйлүүд дээр ингэж өөрснөө орж давлгаалахгүйгээр ангид бай гэж одоо энэ үгэн дээр бас нэг жоохон төвлөрөөд ойлгоцгоогоо чи залуучуудаа гэж бас хэлмээр байна. Цэцэд нам хоорондын одоо зөрчилдөөн ч гэдэг юм уу улс төрийн үзэл баримтлал зөрчилдөөнөөс болоод ийм асуудлууд үүслэ гэхэд залуучууд тэр тусмаа одоо тэг Z generation бүр өсвөр үеийнхэн болвол хохирогч болдог. Хохирогч болно. Тэм энэ дээр л одоо сэтгэл эмзэглэж бас энэ аяныхаа хүрээнд энэ бохир улс төрөөс ангид байя ангид байцгаах ч гэдэг бас нэг тэм сегмент орж ирсэн. Магдгүй тэр троллуудын тэ тэм золиос болохгүй байх. Энэ бүгд дээр бид нэр ухамсартай, шүүлтүртэй, цензуртай хандъя залуучуудаа ангид байц сурья гэдэг л ийм санаа яваад байгаа юм л та. Таны хувьд жишээ нь намын харьяалалтай юу? Миний хувьд намын харьяалал байхгүй. Анханасаа ер нь би намын харьяалал байгаагүй. Өөрийнхөө үзэл бодлоор өөрийнхөө хийж санаачилсан зүйлүүдээ нийгэм сүрэх гэж ингэж ажилладаг. Залуучуудын холбооны маань удирдахаараа удирдлагын төвшөнд бол олон намын залуучууд байгаа. Нам бус хүмүүс байгаа. Удирдлагын төвшөнд бид нэр хамтдаа шийдвэр гаргадаг учраас яг одоо цэвэр ардын намаа гэж харах нь бол биднэрт харамсалтай. Яагад тэгвэл нам бас өөр намын залуучууд байна. Тэгээ бид нар энд зөвхөн нам шашин төрөөс ангид ийм үндэсний хэмжээний байгууллага учраас Монгол орны нийт сая 300 мянган залуучуудынхаа дуу хоолой болох гэж төлөөлөл болох гэж тэдэн тохиолдоод байгаа асуудлуудыг шийдвэрлүүлэх, төр засагт дамжуулж өгөх, тэг гарц гаргалаа юу байна гэж энэ тал дээр нь бид нар ажиллах гэж энд өөрснөө сэтгэл зүрэх хүсэл мөрөөдлөөрөө одоо энд ингэж цугларсан залуучууд байгаа учраас бид нарт бол яг одоо ардын намаа эсвэл арчилсан намаа гэсэн тийм мессежүүд явж байгаа нь бол харамсалтай санагдчих. Энэ байгууллага маань бол Монгол улсын яг хөгжил цэцэглэлтэд хувьсгалын үед ч тэр атрын үед гэх те маш олон ер нь бол бид нар бол хажууд нь өчөөхэн гэж боддог. Яг ингээд түүхээ судлаад үзэхээр бид нар яг юу хийж байгаа юм бэ гэж өөрснийг өнөхөр чамлаж боддог. Тэр одоо нөгөө ямар нэгэн улс төрийн нам, улс төрийн байгууллага, улс төрийн одоо дэрэгдэх намын дэрэгдэх байгууллага биш юм аа гэдэг одоо нэр хүндийг нь буцааж сэргээхээр л хичээн ажиллаж байгаа. Та бүхнийг ажил хийхэд ер нь юу хамгийн их саад болт? Статусын үед саад болдог зүйл байгаа юу? Төрийнс байгууллага учраас өөрснөө үйл ажиллагаа, өөрснөө төсөл хөтөлбөрөө санаачлаад ингээд явуулчихдаг. Үндэсний хэмжээний байгууллага шүү дээ. Улс төрийн намд ч өөрснөө дэрэгдээ нөгөө залуучуудын тий арслан залуучтай холбоо нам цэхээ тэгээд оюутнуудын холбоо гэдэг ингээд дэрэгдээ энэ залуучуудын байгууллагатай учраас бол бид нарт бас нэг актер төлөөлсөн юм байдаггүй. За баярлалаа цаагийн асуудлаар мэдээлэл өгсөнд. iOS-ийн миний өнөөдрийн тодруулалт Монголын залуучуудын холбооны нийгмийн асуудал хариуцсан дэд ерөнхийлөгч Нямаа оролцлоо. За Монголын залуучуудын холбооноос ангид бай хөдөлгөөнийг өргнүүлсэн тэр энэ хөдөлгөөн эрх баригч намд үйлчилж байгаа юу гэдэг асуудлаар бид ярилцлаа.